Автомашин болон авто сэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Зар мэдээ сурталчилгаа санны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаараар бизнес мэдээллийн шилдгийн шилдэг, азтантай сонин, зар мэдээ сонины маань шинэ дугаарт хэвлэгдэн гарсан өнгөт реклам, зар сурталчилгааг дэлгэрэнгүй тайлбарлан хүргэе. Үл хөдлөх хөрөнгө болон орон сууц худалдан авахар төлөвлөж байгаа үзэгчид маань анхаарлаа хандуулаарай. Хамгийн эхэнд тайлбарлан хүргэх реклам маань My Town хороолол. My Town хороолол нь зочид буудал, офис худалдаа үйлчилгээний төв, орон сууцны 6 барилга, дунд сургууль, хүүхдийн цэцэрлэг бүхий оршин суугчдын хэрэгцээ шаардлагыг хангасан цогцолбор хороолол байгаа. Өрөөний зохион байгуулалт болон метр квадрат бүрийг нь давхар бүрт нь таны сонголтонд нийцүүлэн шийдэж өгсөн. Арилжааны бүх банкны 8% зээлд хамрагдах боломжтой. My Town хорооллоос дараах урамшууллыг зарласан байгаа. Орон сууц худалдан авахар гэрээ хийсэн хүмүүсийн дунд гадаадад ажиллах эрхийн бичиг, эхний захиалагч бүрт гал тогооны тавилга, My Town хорооллыг сонгосон айл бүрт тагтны бүрэн засвар хийж өгөх урамшуулалтай. My Town хороололтой холбоо барих утсыг дуулгая. 11 305 305 99 55 64 50 80 55 64 50 дугаарын утсуудаар холбоо бариарай. Дараагийн танилцуулагдах реклам маань чанар, эко, шинэлэг дизайн гэсэн үндсэн гурван үзүүлэлтийг бүрэн хангасан 90 хороолол. 90 хорооллын давуу талууд хотын А зэрэглэлийн бүсэд байрласан газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй дулаан болон цэвэр усны шугамыг засвар үйлчилгээ хийхэд зориулан түнэлэн системээр угсарсан. Сургууль цэцэрлэг, худалдаа үйлчилгээ, иж бүрэн төлөвлөгдсөн хороолол юм. Намрын онцгой хямдрал зарласан байгаа тул та бүхэн яараарай. Залуу гэр бүлд зориулсан хоёр өрөө байр 8 төрлийн сонголттой байгаа. Зөвхөн танд бус таны үр хойчид зориулан бүтээсэн 90 хорооллыг сонгохыг хүсвэл 94 10 тэг 8 88 95 тэг 1 тэг 8 88 91 30 тэг 8 88 утсуудаар холбогдоорой. 10 давхар 72 айлын үйлчилгээний төвтэй орон сууц апартмент 75 хотгоныг танилцуулъя. Урьдчилгаа 10% төлөөд байрандаа орох нөхцөлийг хангаж өгсөн 8% зээлд хамрагдах боломжтой. Хоёр өрөө байрнуудын хувьд метр квадрат болон өрөөний зохион байгуулалтуудын сонголтуудтай. Та бүхэн өрөөний зохион байгуулалтын план зургуудыг харж байна. Хоёр өрөө 41 66 метр квадрат, хоёр өрөө 40 4 метр квадрат, 51 63 метр квадратуудаас хоёр өрөөний сонголтыг хийх боломжтой. Апартмент 75 та холбоо барих утас 88 50 66 77 94 84 33 55. Та өөрийн зар сурталчилгааг манай сонинд байршуулахыг хүсвэл 91 900 700, 91 900 600, 91 900 200 дугааруудын утсанд хандаарай. Та бүхэнд Sunnyside Town House хотхоныг танилцуулъя. Төлбөрийн уян хатан нөхцлөөр хуучин байр оролцуулж авах боломжтой. Танд санал болгож байгаа метр квадратын үнэ 1 сая 490 мянган төгрөгнөөс 1 сая 890 мянган төгрөгийн хооронд байгаа. Sunnyside Town House хотхоноос сонголт хийсэн тохиолдолд танд авто гараж, гал тогооны тавилга, унтлахын өрөөний иж бүрэн шүүгээ болон үүдний шүүгээ бэлгэнд өгөх болно. Хаяг Хаан уул дүүрэг 10 дугаар хороо, холбоо барих утас 70 тэг тэг 80 18, 80 тэг 5 80 18, 80 30 80 18. Дараагийн реклам Найрамдал вилла хотхон. Та хямд үнээр хоёр давхар хаустай болмоор байвал Найрамдал вилла хотгоноос сонголт хийгээрэй. Хотын төвөөс 18 км зайтай төмөр бетонон каркасын хийцтэй 16 айлын амны орон сууц байгаа. Эрүүл цэвэр агаар, дуу чимээгүй тайван орчин, хөгшид нарлан сууж хүүхэд эрхлэн наадах тоглоомын талбай, цаг заваа зөв боловсон өнгөрөөх спорт талбай зэргийг шийдэж өгсөн байгаа. Та Найрамдал вилла хотхоны борлуулалтын албатай холбогдохыг хүсвэл 91 91 59 38 96 3 59 38 дугаарын утсаар холбоо бариарай. Улсын комисс хүлээж авсан 104 айлын орон сууцыг танилцуулъя. 31-ээс 61 метр квадратын хэмжээтэй 1-ээс 3 өрөө байрнуудаас сонголт хийх боломжтой. Өрөөний зохион байгуулалтын план зургуудыг харж байна. Автомашины дулаан зогсоол болон гадна ил зогсоолоор бүрэн хангагдсан 104 айлын амны орон сууцнаас та сонголтоо хийгээрэй. Хаяг Баянзүрх дүүрэг орон сууцны 14 дугаар хороолол Өгөөмөр захын зүүн хойно. Холбоо барих утас 88 81 10 3 91 98 10 3. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Дараагийн танилцуулах реклам маань Миний гэр хотхон. Улаанбаатар хотын үнэ цэнтэй бүс болох Зайсанд байрлах Туул голынхоо хөвөөнд цэвэр тунгалаг агаарт их хотын үзэмжинд өнгө нэмсэн Миний гэр хотхон сүндэрлэн босож байна. 2-оос 4 өрөөний сонголттой 9 давхраас дээш 82 м квадрат болон 107 м квадрат 3 өрөө байрнуудын сонголттой. Өрөөний метр квадрат болон доторх зохион байгуулалтыг та бүхэн харж байна. Миний гэр хотхоны борлуулалтын албатай холбоо барих утас 89 1 88 22 89 2 88 22. Дараагийн реклам Амар түвшин хороолол. 100% ашиглалтанд орсон 8% зээлд хамрагдах боломжтой. Амар түвшин хороолол нь бүхий л худалдаа үйлчилгээг нэг дор байхаар зохион байгуулсан бөгөөд энэ нь хотхоны оршин суугчдын хувьд хэрэгцээт худалдаа үйлчилгээгээ авахад ойр байх боломжийг олгож байгаа. Хотын А зэрэглэлийн бүсэд байрлалтай бүрэн дутгамал хийцтэй. Амар түвшин хорооллыг сонирхож байгаа үзэгчдэд холбоо барих утсыг нь хэлье. 86 61 88 88 86 62 88 88 гэсэн утсуудаар холбоо бариарай. Дараагийн реклам Гүнт зусланд зам дагуу 7 харьцах 8-ын хэмжээтэй өвөл зууны Канад технологиор барьсан хоёр шинэ байшин зарна. Нүүрний эгнээнд тул байрлал сайтай тус бүртээ 0.4 га эрүүл тэгш газартай. Нэг том өрөө, хоёр унтлагын өрөөтэй уужим саруул цонхтой, дотроо 0 угаалтуур халуун устай. Бохирыг нь шийдэж өгсөн үл хөдлөхийг тус бүрийг нь 55 саяас зарна. Машин оролцуулж болно. Үзэгч та эрүүл цэвэр агаарт байрлал сайтай амны орон сууцыг сонирхож байвал 88 11 79 88 11 20 19 гэсэн утсаар холбоо бариарай. Зар мэдээ сонины шинэ дугаарыг худалдан авч амжаагүй байгаа бол та Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номин сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтгийн худалдан авах боломжтой. Мөн та өөрийн цаг заваа хэмнэн онлайнаар зар мэдээ сониныг худалдан авах боломжтой болсон. Та EPA цэг зар мэдээ цэг линкэд хандсанаар банкны картаа ашиглан зар мэдээ сонины хамгийн сүүлд хэвлэлтэнд гарсан хоёр дугаарыг худалдан авах боломжтой. Мөн та гишүүнчлэлээр үнэгүй нэвтрэн өмнөх дугааруудыг үзэх боломжтой. Мягмар баасан гарагийн 12 цагт зар мэдээ сонин маань онлайн худалдаанд бэлэн болсон байх болно. Өнөөдрийн нэвтрүүлэгт анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн нэвтрүүлгээр дахин уулзтлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс..